Заасан бацны бац манаха. За тэгэхээр сүүлчийн бодол буюу The Final Station гэдэг энэ нэртэй сурагал хоррор зүйз акшн платформор болон одоо тийм resource management гэх мэт ийм жанруудад багтах тийм шин тоглоом саяхан нээлттэй хэсэ юм байна. За тэгэхээр хэдүүлээ тоглоомны танилцуулга руу оръё та. За ерөнхийдөө график болон атмосферийн хувьд бол одоо зураглалыг бол нэг эртний 8 бит зураглал тоглоомодоос жишээ авч хийсэн хэдий ч одоо бас энэ үйл явдал өрнж байгаа байгаль орчин атмосферийг бол нэлээд ажиг бүрдүүлж чадсан. За тэгэд энэ нь бол одоо энэ тоглоомыг бол одоо зарим тохиол нэлээд аимшигтай болгож одоо зарим тохиол нэлээд үзэсгэлэнтэй гоё ус болгож чадсан харагдаж байгаа маа. За тэгэд бас нэг тийм пат харахгүй хоолоогоор одоо ингээл газар гიშгэлгэд одоо сонсогдох хөлийн чимээ. За тэгэд ямар нэгэн одоо тийм хаалганы онгоож байгаа тийм шажинж байгаа одоо нэг юу нэг нугасныхын дуу юм уу. Тэгэл одоо харанхууд нугатцсан одоо мангасын яд энэ гялцж байгаа цагаан нүдмэг гих мэт юм. Одоо энэ зүйлээс нь хараад байгаад бол яг атмосферийн хувьд бол энэ зохиолчтой нэлээд чамгүй хичээл зүтгэл гаргасан нь бол харагдаж байгаа. За тэгэл одоо тоглоомд оолж байгаад бол оршин суугчдын одоо оршин суугчдын бүгд энд өхөөд устцсан одоо тийм сэтгэл санаагаар унмаар бор тийм амар нураас үрцэн одоо хот мот. Эсвэл одоо тийм нар жаргаж байгаа үед ингээл нэхгүй улаарал одоо хаяа нь улаарал харагдаж байгаа тийм гой үзэсгэлэнтэй цаг одоо тийм ойм одцоод гэж болно те. Эсвэл одоо өглөөний ингээл жавар бууж байгаа одоо ингээл ман татцсан одоо застаа уул орой мориоч тийм үү. Тэгээд эсвэл тэр хол ингээл гялцж байгаа ганц шиг нөт шонгийн модны одоо гэрэлт одоо ингээд бүдгэ ингээл гэрэлтэ харагдаж байгаа тийм аимшигтай харахгүй одоо хоолгом болгоч тийм үү. За тэгээд эдрийг нь бол одоо ерөнхийдөө ингээд бараг л бодит амьдралаас ялгаагүй болгож байгаа одоо дух их шиг одоо юу гэдэг те дуу авья 100 оролтуудыг ингээд тоот тарахад бол одоо хэдийн ингээд дутагдталтаа талтаач гэсэн ер нь бол дутагдлуудаа бол бас нэлээ гайгүй нөхөж чадсан юм тоглоом бас байг харагдаж байгаа маа. За тоглоомын механикуд бол ерөнхийдөө та ингээд хоёр тоглоомын механикийг хооронд нь ингээд ээлж ш тоглоом. За тэгэхээр яах вэ гэвэл одоо энэ тоглоом одоо өрнж байгаа одоо энэ улсынх нь одоо галт тэргийн буудлууд нь бол одоо ирсэнгээ галт тэрэг болгоныг ингээд зогсоогоо замыг нь хаачдаг гэдэг системтэй байна л да. За тэгээд энэ системийг нь бол одоо ягаад одоо эдлээ замыг замаа нээхийн тулд нэг тийм дөрвөн оронтой код хайж болох хэрэгтэй болдог. За тэгээд ерөнхийдөө нэг механик нь бол одоо ингээд галт тэргийн дотор одоо ингээд явж явахдаа та ингээд тантаа хамт явж байгаа зорчигчтой бол ингээд баян гасарч ачлах шаардлагатай болдог. За тэгээд дээрээс нь галт тэргийн бас ингээд ямар нэгэн хэсэг нь бол ингээд ямагт байнга ингээд эвдэрч нэг болохоо хэлж яддаг. Тэрийг нь бол та ингээд байнга засаж янзалж явж яддаг. За тэгээд энэ хэсэг нь бол яг үндэ тоглоомд бол баг ямар ч шаардлагагүй. Тэгээд энэ тоглоомын хамгийн том сул тал нь гэж бас хэлж болно л доо. Нөгөө нэг хамт явж байгаа хүмүүс нь тэгээд одоо энэ хоорондоо бас ярилцаал одоо энэ тоглоом дээр яг ийм юм болж байна, тийм юм болж байна гэж одоо зохиолыг нь танд ерөөхдөө тайлбарж өгч гисэн. Одоо тэрийг нь ярааг нь танд одоо яг тэнцэн ингээд сонсоо байж ах ерөөсөө зав ерөөсөө гарахгүй. Ягаад гэвэл одоо тэгэл бооных нь нэн тэнд нь ингээд эвдрэл гараал нөгөө тэнд таг ууж очиж янзлал эсвэл одоо ингээд цус алдаад өгөх гэж байгаа хүмүүсээ одоо эмчлэхийн тулд нэг эмнэлгийн одоо хайрцаг марцаг наашаас очиуд зөөжгүй гэл тэгээд үсэж байгаа хүмүүстэй ингээд лаач ташаа ингээд хоолунд ингээд хөргөж өгсөөр өтл тэгээд дараа чинь буудлын дээр хөрөдөрчдөг. А тэгэл тэнд чинь удах тосом нөгөө хүмүүсийн чинь одоо ингээл нэг улам өсөөл нэг биеийн мод алах болох нэ одоо яриаг нь сонсох хэрэгсээ зав байхгүй шүү. Бошуухан боогноосо буудчихдаг байхгүй. За тэгэл ерөөхдөө та ингээл одоо шинэ буудлын дээр хөрөөд ирнэ. Хөрөөд ирэн гот одоо зам нь хаагдсан. Замаа нээхин тул боогноосо гараал нэ дөрвөн орондоо код нь ирэл хаагдлаа гарч байгаа юм л та. За тэгэд мэдээж хэрэг одоо зөвхөн нөгөө нэг код хайгаа яваад байхгүй. Одоо тэр нөгөө нэг одоо ямар нэг хот байгаа юм уу? Эсвэл хөдөө гадаа байгаа юм уу? Оцсон буудлаас хамаарат одоо ингээд хүмүүстэй одоо идэх одоо хоол унд эсвэл одоо өөрөөгөө болон одоо зорчигчтой имчлэх одоо тийм имлгийн хайрцаг майрцаг. За тэгэд эсвэл энэ тийм нөгөө мангасуудаас нуугадад хорогдсон байгаа, баригдсан байгаа одоо тийм хүмүүсийг аварч бас богондоо дахиж зорчигч болгож нэмж аав. За тэгэд энэ хэсэг нь бол одоо ерөнхийдөө яг энэ долоо нь яг үндсэн бүгд одоо хамгийн сонирхолтой хэсэг нь. За тэгэд альтернес одоо гадуур явж байхдаа та ингээд янз бүрийн одоо ингээд буудлаас хамаарат нэг сонирхолтой сонирхолтой гоё гоё газруудаар очно одоо ингээд зарим тохиол хөдөө гадаа очт юм уу, зарим тохиол хотод очт юм уу, зарим тохиол эсвэл одоо юм нуран голцсон том ор ташаар одоо очт юм уу, эсвэл нэг тийм одоо боогны одоо түнэл мүнэлээд тийм шүү дээ, тиймэрхүү газар мазаар явд юм уу. За тэгэл ерөнхийдөө бол ингээд мангаснуудтай байлдад яваа. За тэгээ байлдахтаа мэдээж хэрэг одоо буу зэвсгээр байлдана. За буу зэвсгээр байлдах мэдээж хэрэг сум дуусна. Тэгээ энэ тоглооны бас нэг онцлог нэг юм. Тэр нь болохоор ингээд сум ингээд амар ховор олддог. За тэгээд олдсон сумаараа та буудаал авах юм бол дорхон сумд цумгүй болоод одоо өөрийгөө хамгаалахаар боломжгүй болчихно. За тэгээд бонус
буугаас гадуурандаа ингээд мангасуудыг гараар цохиж болно. Гэхдээ мэдээж хэрэг бүх мангасуудыг бас гараар цохих боломжгүй. Зарим нь ингээд хурдан, зарим нь оногддог ч юм уу, зарим нь амар гавтаач гэдэг юм. Тэгэхээр бас ямар мангасуудад нь буу ашиглаад, ямар мангасуудад нь ямар буу одоо шоткан ашиглах уу, гарбуу ашиглах уу, АК ашиглах уу, эсвэл одоо энэ одоо ийм мангасуудыг нь цохиул одоо илүү амархаалд. Эсвэл энэ мангасыг нь заавал цохичоо дараа нь буудаг ч юм уу. Тиймэрхүү бас ялгаанууд бас байдаг. За тэгээд бас сумаа хэмнэхээ тулд бас нэг энэ тэнд олдож байгаа одоо санд ширэмэрийг одоо авч иддэг ч юм уу, эсвэл одоо цанд харалцаа одоо нэг улаан өнгөтэй боошгуудыг бууддаг ч юм уу, тийм нэг нөгөөд нь дэлбэрж мэлбэрдэг ч юм уу, эсвэл одоо тийм газны баллон авч идэ нөгөөдөө дэлбэлдэг ч юм уу, нэг тиймэрхүү байдлаар ерөөдөө мангаснуудтай одоо байлдаж эхэлнэ. За тэгээд бас нэг тийм учиргүй амар тийм актер аимшигтай тоглоом биш ч гэсэн тийм зарим үед бол мэдээж хэрэг бас тийм дотор өгөөцөх одоо цочиж мочих тийм тэгээд нэг тийм бас айж чихүүдэх одоо тийм үед бол мэдээж хэрэг бас гарна л та. Зарим үед болохоор бас нэг тийм гоё одоо ингээд юу гэх юм яах гоё нэг сэтгэл санаа гоё болохоор нэг тийм гоё дуу авьяата бас одоо юм амар нөгөө нэг аимшигтай ингээд мангас цангастай ингээд дэлхий барыг сүрж байгаа үед одоо ингээд амьдарч байгаа хүмүүсээ тийм одоо яаж одоо амьдарч байгаа амьдарч байгаа дэргэн бас үзүүлж байгаа нэг тийм гоё дотор ингээд дулаан өргөх бас тийм үед ч бас гарна. За та тэгэл нэг газраас нөгөө газар руу ингээд богоноор яваал одоо энэ тийнд өөр өөр газруудаар хотуудаар очиход явж байгаа тус нөгөө нэг айгүй их тийм хүмүүсийн бичиж үлдээсэн дэ мессежүүдийн уншин одоо цаасан дээр бичиж үлдээсэн одоо эсвэл компьютер дээр өөр хүнтэй чатлж ирсэн тэр чат матыг юм уу ерөнхийдөө эдрийг нь уншсанаар болсон зохиол дээр бас яг юу болоод байгааг нь бас үчиг нь болох боломжтой. Тэгээд энэ тоглоомны яг нэг бууных нь механик айгүй гоё яг ингээд мангасуудыг ингээд буудан гот нэг гоё дийлгэсэн мэлгэсэн дөргиж мөргөл нэг тийм гоё жинтэй буу болгоно айгүй гоё тийм жинтэй шоткнор буудан гот бүр урамтай ингээд 3-4 мангас нэг дор ингээд алайчдаг тэгээд нөгөө мангасуудын толгоом болгоно гэсэн задарч байгаа мэт чам цаанаа л гоёсэн зөв урамтай. За тэгээд ерөнхийдөө хэцэд нэлээд яг энэ толгоом механик нь бол нэг юм жоохон дутмаг талтай одоо босс гэдэг юм ерөөсөө байхгүй тэгээд нэг жоохон доголж байгаа нэг тийм жоохон давтамжтай болчдөг одоо нэг буудлаас нөгөө буудлын хооронд яваал одоо нөгөө л нэг хэдэн хаалганудаа онгойлбол дотор байгаа мангасуудтай байлдаал одоо нэг хэдэн мессежүүд уншаал тэ нэг одоо хэдийн ингээд зохиолоо ингээд урагшлуулад ингээд явах нь гоё ч гэсэн яалт ч нэг жоохон нэг гоё юм дутчихад байгаа ч гэх юм уу нэг тиймэрхүү л байдалтай байгаа даа. Зохиолын үед бол одоо энэ долоом хамгийн хүчтэй хэсэг нь бол зохиол гэж хэлж болно. Одоо яг тэгээд яг үүндээ бол та энэ долоомыг яг яагаад дуус тоглож дуусгах вэ гэх юм бол одоо яг тийм геймплей нь тийм учиргүй сайхан байгаа биш, одоо график нь тийм гоё биш. Зохиол нь яг юу болоод байгаа юм бэ? Яг одоо ингээд ямар учиртай зохиол нь гэдэг нь мэдхийн тулд та ерөөд нэг 4-5 цаг тоглоод эцэг нь бол тавна. Нэг 4-5 цагийн хэмжээтэй л нэг тийм богинохон долоом. А тэгвэл богинохон ч гэсэн бас юу гэх юм тоглоод үзчихэд бол илэдэхгүй одоо тийм бас гоё тоглоом гэж бас хэлхэн зүйтэй байхаа. За тэгээд ийм маань л та одоо яг энэ бидний одоо ингэ тоглож байгаа энэ хэсэг болохоос өмнө нэг тийм 100-аад жилийн өмнө одоо анхны зочлол гэж зочлол гэсэн л байгаа юм л та нэг тийм юм болж исэн юм аа л та. За тэгээд тэр нь болохоор одоо магадгүй одоо харь хэргийн хүмүүс ч байсан юм уу, эсвэл одоо ингэ яг нэнгийн одоо энэ оршин сууж байгаа хүмүүс нь өөрсдөө ч байсан юм уу. Одоо тэр нь бол нэг жоохон тодорхой бус. За тэгээд ямар ч хэсэн яасан юм аа л та. Ингэ тэнгэр дээрээс гинт ингэ том том капсулууд унаад ихсэн. За тэгээд нэг капсулууд нь унаад задарсан чи дотроос нь тийм утаанууд гараад зэн. Утаанд нь болохоор хүмүүс ингэ хордоод хордон гот нэг тийм одоо биеийг ингээд хар ингийн юм бүрхээд тэгээ нэг эвгүй нэг тийм гялалцсан цагаан нүдтэй нэг мангасууд болоод ихсэн юм аа л та. За тэгээд тэр нь болохоор ингээд ойр хавийн хүмүүсийг алаад тэгээд ингээд дэлхийн бараг сүрэнгийн алдсан юм аа л та. За тэгээд яаж байгаа ч юм тэгэл хүмүүс нөгөө мангасуудаа тухайн үед ингээд дараад авцсан дийлцэн. А тэгээд дарж авангууд одоо тухайн капсулуудын одоо технологиг нь ашиглаад бас нэлийн гайгүй том том технологийн тийм өндөр дэвшилт төрцөн. За тэгээд нэг жишээ нь бол одоо бидний яг унаа явьж байгаа энэ галт тэрэг нь аахгүй. За тэгэл хүмүүс ерөнхийдөө өдөр тутмынхаа амьдралыг өрнүүлэл одоо ингээл амьдарч исэн чинь 100 жилийн дараа дахиад нөгөө капсулууд чинь баахан баахнаар гинтгэн дунаад эхэлсэн. Дахиад нөгөө хүмүүс нь хордол мангаснууд болол эхэлл. Тэгэл яг энэ үеэр нөгөө мана баатар яг нэг галт хэрэгж жолоддаг ажиллагааг явьж исэн болж тарж байгаа юм байна. За тэгэл бас ягаад ч одоо нөгөө мангаснуудаас нь одоо тийм зүхтах хэмжээний одоо тийм хурд өндөртөө ганц гайгүй одоо галт хэрэгтэй хүн нь одоо мана баатар юм байна л та. Тэгэд тийм болохоор одоо нэг хотоос нөгөө хотын хооронд одоо тийм айгүй чухал чухал ачаа бараа тээшийг одоо болон нөгөө хүмүүсийг ингээд зөөж тээвэрлэх ерөнхийдөө тийм даалгавартай болсон. За тэгэд тэр ерөнхийдөө тэр тээвэрлж байгаа ачаа мачаа нь бол бас их сонирхолтой. Дотор нь бас юу байгааг нь та өөрөө тоглож бодол үтсэн дээр баг та. Ямар ч хэлсэн одоо яг намаа тоглож байгаад бол намааг бас тодорхой хэмжээгээр тийм гайхшруулж чадах хэмжээний одоо тийм сонирхолтой юм хүмүүс бол дотор нь бас тээвэрлж авч явж байсан. За тэгэл ерөнхийдөө тоглоом эхлээл нэг бас жоохон яг эхлэх тэр мөчид нэг айгүй нэг зэмжиг
Яа надаа нэг тань богонд ч ингэ нэг юм хийгээд өгч байгаа байхгүй. За энийг аваа яваарэ. Тэн гот нь тэнд нэг хоёр цэрэг дагалтал явуулдаг байхгүй. Нөгөө нэг аваа явж байгаа юм мануулах гээд тэгэл яг ингээл тоглоом эхлэн гот яг нэг эвгүй юм болно. Яг тэр үед нь ингээл дотор ч юм болсон зорс ингээл явна. Тэгэл ерөнхийдөө тоглоом одоо яаж байгаа юм л да. Таныг бол өөртөө ингээд оруулчихж байгаа юм л да нэгсэн. Яг тэр үе хүртэл тоглож байгаа бол таны сонирхлыг дататаа бол дууслан тоглож бараг чадах байх. За тэгээд зохиолын босны том юм их юм бол нэг мэдээж хэрэг нөө дээр үйд чинь тэ нөө 100 жилийн өмнө босно актер дайрлагд өртсөн хүмүүс чинь тэгээд зүгээр ангаагаас байгаа үди хөртөл байгаагүй бос нөгөө нэг дахиад тиймэрхүү дайр одоо ингээд дайрлт байрлал болж магадгүй одоо эвгүй юм болж магадгүй гэдэг үднэс нэг тийм Guardian буюу одоо тийм сахиул гэдэг нэг тийм том амар том битээ робот бүтээсэн юм аа л та тийм гот нөө робот болохоор ингээд яг дахиад юм дайрлт болох юм бол асаагаад өөрсдөө хамгаалуулнаа гэсэн одоо тийм зорилготой байсан юм аа. Яагаад ч тийм том битээ робот үүсгэсэн тэр робот том робот нь яг хинттэй ч юу тач дулдах гэдэг нь тэр нь бас жоохон тодорхойгүй байгаа юм л да. Нөгөө зохиол дээр бол яг тэр ихгүй тайлбарж өгөөгүй. А тэгээд жишээлбэл одоо нэг таны нөгөө галт иргэндээ одоо ингэ тэрвэл аваа явж байгаа зарим ачаа тийшүүдийнх нь одоо зарим юм нь болохоор одоо энэ роботны ид анги мэгч үү гэдэг юм уу те нэг тиймэрхүү хэмжээний одоо ингэ чухал юм аваа явж байгаа те нэг осондоо одоо ингэ нөгөө нэг энэ том роботыг одоо амьлуулах ганц юм ийг таваа явж байгаа бас нэг тийм хүндрэлтний юм одоо ингэ хамаг хүмүүс одоо эцсийн найдар одоо болсон одоо тийм бас өөр өөр ойлтой болчихж байгаа юм л да. Тэгээд ингэ харахад бол зохиол бол ерөнхийдөө нэг тийм бас нэг энгийн талтай зохиол байгаа шээ тий одоо ингэ зүгээр нэг дэлхийн ингэ сүрэх гээл одоо нөгөө сүрүүлэхгүй гээл нөгөө баатар ингэ юм аваад явж байгаа. Зохиол бол бас зүгээр тэгээд дуусчихгүй бас тийм энгийн биш. Одоо бас яг цаагаура далдуура бас нэг зүйл бол бас нэг юм болоод байдаг. Тэр нь одоо яг юу юм бэ одоо яг эцээст одоо яг хин одоо ингэ хинүүс нь их ингэ хүмүүсийг мангас олоод байгаа юм би. Тэр нь бас ингэ жоохон жоохноор одоо тань ингэ бас гадарлагдаж эхэлнэ одоо ингэ тоглоал эн тэндээс мичиг сачиг олж аваад 100 жилийн өмнө одоо ингэ дайралт болох үед нь одоо амьдарч исэн одоо тийм хүн амтантаа бас уулзаж молцсон тий. Тэгжээд л одоо бас зохиол бас яг таны бодож исэн шиг биш одоо ингэ бас ингэ нэг цаана бас нэг учиртай нот олоо очив. За яг тэр үе нь тэр хэсэг л болохгүй яг ингэ зохиолын хамгийн сонирхолтой хэсэг нь. За тэгээд ерөнхийдөө ингэдэг энэс илүү ингэдэг зохиолыг тайлбарлаад өгчих юм бол танд бас жоох утгагүй болчихно. Яг өөрө тоглож зохиолыг мэдэрх юм бол бас арай илүү сонирхолтой баха. За тэгээд ерөнхийдөө бол энэ тоглоомыг би яг анх тоглоол яг зохиолыг нь яг жоох мэдэрч эхлээл тэгэл ерөнхийдөө тоглоомд орцсон гэдэг айгүй гой санагдаа за тоглож дуусах юм байна гэдэг. Тэгээд уул нь би бичлэг хийгээд бодож ирсэн ч гэсэн яг ингээд тоглоод эхэлсэн болохоор одоо ингээд эхнээс нь дахиж яг үндэ тогломорго санагдаа. Тэгээд зүгээр юм танилцуулга хийчихье. Тэгээд шинийг өгөөсөн энэ 4 5 цагийн бичлэг гэж одоо бичлэг биш тоглоомыг ч одоо та нар өөрсдөө тоглоо үзчихвэл илүү гоё. Тэгээд дээрэс нь одоо тийм заавал өндөр зург компьютерийн зураглал шаардахгүй зөвөр нэг дундаж компьютертай хаад бол нэг хангалттай тоглолт чинь. За тэгээд хүн болгоны бас сонирхох тоглоом шээ. Ягаад гэвэл энэ чинь бас нэгдэг ийм төрлийн зургалтай тоглоомуд ч бас юм штэ. Тэ одоо нэг сонирхдаг хүмүүс байна, сонирхдаггүй хүмүүс байна. Тэгэхээр бас та нар өөрсдөө яг нэг гоо таалагдах юм бол хуулж аваад тоглосон дээр хаа. За тэгээд ерөнхийдөө тоглоом бол $15 гэсэн Steam дээр байж байгаа. Саяхан нээлттэйсэн. Тэгээд $15 бас 4 5 цагийн одоо бас ийм сонирхолтой гоё зохиолтой гоё геймплейтэй тоглоомыг бол авталтад авчихад бол бас нэг тийм алдаад авах зүйл байхгүй. Гэхдээ мэдээж хэрэг бас одоо та нарын толгойд бол хамгийн түрүүнд Pirate Bay Mip-ийн сайтд л орж ирж байгаасаа тий одоо пиратлаад авчихё зүгээр. Тэгэхээр яг үнэндээ бол тийм л дээ. Энийг бол нэг эцэгэнд авчих юм бол дахиж тоглоод авах юм шаардлага байхгүй. Одоо бүх юм тодорхой болчихно. Одоо тийм олон төрлийн одоо эндинг гэж байхгүй. Нэг л төрлийн эндингтэй тэгээд ийм учиргүй нууц гэдэг ах юм байхгүй. Тэгэхээр ер нь бол яг би зөвлөхөд бол ийм single player ийм тоглоом нэг бол та шууд баг Pirate Bay руу очиод пират таг нь одоо хуулаад авцсан болохоо дээр. Тэгэхээр энийг бол би одоо бас нөгөө нэг хууль бус юм болохоор одоо channel дээр нөгөө линкийг нь тавьчлахгүй. Тэгэхдээ ингээ Pirate Bay dpiratebay.se гэдэг юм вебсайт руу та нар ороод хуулаад авч болно. За тэгээд ямар ч байсан энэ тоглоомд бол та ингээ цаг зав гаргаад ингээ 4 5 цагаа зориулаад тоглоод үзэхэд бол алдах зүйл байхгүй, харамсах зүйл байхгүй. Айгу гоё тоглоом гэдэг бол бас ингээ хэлэх таатай байна. За тэгээд мэдээж хэрэг энэ ангийг мань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд дараа чанга дээр хэдүүлээ. Тань болцсоо. Тэр баяртай.